Сайжруулсан сайд батэр дүү өнөөдөр Монгол Улс Орчлох Жилийн хүрээнд Чингис хааны буудлын үйлчилгээ, чанар стандартын байрлалтай дахин танилцлаа. За дахин гэж хэлж байгаагийн учир нь өмнө 6 удаа ирсэн байна. Ирэх бүрт нь Чингис хааны сонгоны буудал хангалтгүй ажиллаж байгаа юм байна. За иймд засгийн газрын бодлого шийдвэрлэлтэй үйл ажиллагаа ойлдуулах, жуулчин орж гарахад ямар нэгэн хүндрэл үүсдэггүй байх зөвлөгөө үйлчилгээг сайжруулдаг, анхаарч ажиллахыг үүрэг болгох. Улс орны нүүр цараа болох стен газар үүднээс эхлээд үйл ажиллагаа зөвлөгөө үйлчилгээ хангалтгүй байгаа Эрдэнэ сайд шүүмжиллээ. Гадаахаа самбар, хогийн сав, үүдний болон доктор шалгах гадна талын хаалга, цахилгаан шат гэдэг бүхэн тоос тортогтой халтараа цэвэрлэгийг уралцсан айтай байхаас гадна зэнд олон улсын стандарт мөрдөгдөхгүй менежмент муу байна гэдгийг дарга удирдлагуудад хэлж зарим үүрэг чиглэлийг өглөө. Шаардлагатай гэж үзвэл менежмент харилцан Японы хувийн компанийг солих асуудлыг гэж хэлж байна. Монголын зарим гэр оролцож юм шиг. Яг бодит байдал. Арай энэ дээ цаа бохор үйлчилгээ стандарт шаардлага хангаагүй. За дээрэс нь бол өнөөдөр бид нар Японы менежментийн бүхэн стандарт нэвтрж байгаа гэж ойлгож байгаа. Сая л өөрсдөө хувийн компани болж байгаа юм. Нэг өдөр бид нар Японы сайттай болж сайттай. Бид нар энэ чигсэн олон улсын онцлог бодлоор одоо энэ чинь бараг 7-8 тодорхойлчих шиг байгаа. Чигсэн жилээс болоод өгс үүрэг даалгавар үүсэх билэхгүй байна. Би бол одоо нэг өдөр Японы сайттай болж сайттай. Бид нар хувийн компани солих тухай асуудал. Өөр аргалах. За бид энэ шалыг олон янзаар цэвэрлэгдсэн боловч болоогүй. Одоо өөр тусгай бодис авч очиж цэвэрлэх зэрэгээр ямар нэг байдлаар хэмжээ авч ажиллана. Мөн бид олон улсын спортлуудын том үзэсгэлэнд оролцсон. Таашаад иймэрхүү томоохон үзэсгэлэнүүдэд оролцож, туршлага судалж, Монголд ирсэн зохицлыг онгоцноос буугаад гарч ирэх хугацаа, урсгалын чанар болон үйлчилгээ зохион байгуулалтыг сайжруулах тал дээр анхаарч ажиллах. Мон гадны зарчим гэдгийг хэл монголчуудад ч ойлгомжгүй зохион байгуулалттай тэмдэг тэмдэглэгээ тааруу гадны зохицуулалтын асуудалч хүндлэн байна гэж хэлжээ. Зохицуулалтын даа бүхэн өөрсдөө харж байгаа бол хэдэн өдрөөр машин тавиад чад орхицсан жиг хэвээр дэлж байгаа жишээ. Энэ бол Монгол улсын агаарын ганц бомжтой. Энэ агаарын бомбон дээр Монгол улс сонгосноос буулаа холбоогоор нэвтрхээс ахвалаар Монгол улсад орж ирж байгаа юм дэмж өгсөнтэй. Гэтэл энэ асуудлыг хөндөж ярих хатас бид нар менежментийн гэрэжтэй ийм тавилахгүй энэ бол боломжгүй гэдэг. Байнгын ийм зүгт очирч бид нар цааштай болоо хамтарч ажиллах боломжтой. Монгол улсын нутгаар байгаа ялангуяа манай улсын агаарын бомтыг Монгол улс өөрөө тодорхой хэмжээнд ашигладаг боломжтой байх хэрэгтэй. Тийм менежментийн гэрээ байгаа ч гэсэн бид тэрэн дээр хамтран ажиллах гэдэг заалцуултыг гэрээ байж байгаа шүү дээ. Тэр чинь менежментийн гэрээ. Байгаль орчин аялал жуулчлалын сайд Батэрсэн эрэгт баасан гарагт Чингис хаан нисэнгийн буудлаас дахин ирж өгсөн үүрэг даалгавраа шалгахаа хэлсэн юм. Монгол улсын засгийн